Үүнийг та кофегаар нэршиж дагнаад сонирхоод 7 жилийн хугацааг өнгөрөөж байна. Хувц дизайнер мэрэгчлээ би уулан тэгээд нөө шүн зураг зурх хэрэг зөндөө гардаг тийм шүн л ер нь нэг юм уран бүтээлийн онгод орж ирэл яг суудаг үедээ гэртээ нэг юм нэг хүчтэй кофе хамтдаг машин байсан. Тэгээ тэрэндээ нэг лацтай Америк кофе хэрэглэдэг байсан. Тэгээ тэрний маань амт ерсэн нэг л болчихгүй ингээд нөгөө нэрэгдэж гарсан кофего дахиж ус хийдэг хэсэг лөө нь хийгээд дахиж нөгөөтгөө хамтлаад ингээд нэг юм айгүй буруугаар ууддаг байсан. Тэгээд нэг өөрө шүн яг кофего ууцсан зурга зураад байж хахад Facebook дээр яг кофе сургалтын зар харагдангуут нь хамгийн уух дуртай юм чинь одоо өөрхөө кофе хамгийн гоё хийж сурна гэж бодоод маргааш нь шууд бүртгүүлээл гэр сургалтанд явж эхэлсэн. Тэгээд тэр сургалтын дээр яг нөгөө миний ингээд тархин бүр ингэж байгаа зүйл нь болохоор нөгөө кофег би хизээч ногоон үр гэдгийг мдээгүй. Тэгээд нөгөө нэг юм баг бахын л нөгөө реклам дээр нэг юм бор үр гардаг байсныг л ер нь төсөөлөлтэй байсан. Тэгээд яг тэрнэр бол ингээд ногоон үрийг хуураад, буруултал нь хуураад, тэгээд өөрөө хуурч бэлтгэсэн кофег ханалч уух хүртэл миний одоо нэг хамаг гоё сонирхлыг тэр зүйл нь л хүртэнэ. Гэхдээ очиод ингээд өөрөө кофег уух тосом өөрөө кофенд дурлаад тэгээд нэг юм уран бүтээлч сэтгэлгээ маань илүү хөдлөөд ер нь өөрөө энэ хийж сурсан юм хүмүүст бас хамтлуулах хэрэгтэй маань ялгаагүй нөө надтай адилхан мэдэрсэн тэр гой зүйлийг бусад бүх хүн мэдрээсэ гэж бодоод баристагаар ажиллахаар шийдсэн тэр нөө сургалт өгсөн газартаа үргэлжлүүлээд би одоо нөө үнгүй байсан ч хамаагүй ажилламаар ээ гэд тэгээд тэр кофе шопт үргэлжлүүлж ажиллаж ирсэн. Ах эхэлж байгаа тэгээд нөө 7 жилийн өмнө бас яг нөө кофе шопор нөө эргэлт айгу баг байсан л та. Тэгээд тухайд нөө манай намайг ажилуулж исэн кофе шопын эздүүд маань нөө хоёр багш маань тэгээд за манай орлого өнөөдөр ер нь өдөр болгон нэг тед хүрэх хэрэгтэй. Тэрнээс илүү гарсныг энэ чи аваарэ гэдэг ус. Тэгээд ихэнхдээ надад илүү гардгүй байсан. Тэгээд яг бүх мөнгөө тушаагаар гэртээ ер нь хоосон хайрдаг байсан. Яг тэрний хамгийн гой зүйл нөх юм бол юу вэ? Сурсан юмаа яаж хүнд дамжуулж өгөх вэ гэдэг нь тэрний баристагийн одоо мэдлэг, уур чадвар яг надад илүү сонирхолтой санагдсан. Тэгээ юу вэ? Мөнгө бодч кофе би сонгоогүй яг өө миний яг дурлсан, яг огцон дурлсан зүйл гэж бодож. Тэр дурсан зүйлээ яаж олон хүмүүст хүргэх вэ гэж юу нэ? Яг тэр момент л хамгийн гой нь. Бариста гэдэг мэрэгжил маань өөрөө ингээд нөө кофе гэдэг одоо жимс маань ингээд бүр ингээд үүсэлгээнээс эхлээд ингээд жимс болтлоо 4-5 жил бол тэр мод уурган. Тэрнээс одоо гарсан үр жимс маань ингээд хасын хуулахтай ингээд янз бүрийн процессыг дамжуулаад бараг 45 хүний гар дамжиж танд аяртай кофе болж хүртэх гэсэн. Тэгэхээр тэр одоо надаас өмнөх 44 хүний ажлыг би одоо хамгийн сүүлд гүйцэтгээд хүнд кофе хийж болох айгүй хариуцлагатай мэрэгчлэг гэж боддог. Тэгэхээр бариста гэдэг маань зүгээр л нэг аягтай кофе хийдэг хүн гэхээс илүүгээр тэр олон хүний хийсэн хичээл зүтгэлийг яг ойлгох хэрэгтэй. Тэгээд
маш их зүйлийг судалж ийж амар их мэдрэмжээр нэг аяг кофе бүтдэг гэж хэлмээр байна. Эхэлж яхад ер нь нөө миний хэлж тэр нөө бэлтгэж өгдөг байсан кофег ихэнх хүн ойлгодог байсан л та. Яг нэг юм өтгөн хар цай шахуу нэг тийм зүйлийг бэлтгэж өгдөгсөн. Тэр нь бол эспрессоны соёлоос илүүгээр гараар хөрслийн кофе яаж гараар кофег хангаж нэрж хүнд бэлтгэж өгөх вэ гэдэг зүйлсэн. Тэр бол ер нь нөө ингээд эспрессо маань одоо нэг юм тодорхой нэг юм гашуун төрлийн амттай байхад энэ нөө миний сонирхож судалсан зүйл тэр кофе шопоос сурсан зүйл маань болохоор ер нь гараар хөрслийн кофе яаж ус кофе хоёрыг харьцуулаад гоё амтыг хүнд бэлтгэж өгөх вэ гэдэг. Тэр айгүй онцгой үзэгдэл байсан та тухайн үед бол ер нь баг л өөр кофе шоп тим кофе гаргадгүй байсан болохоор бидний хувьд хэцүү. Гэхдээ тэрийг эргээд ойлгоцсон учраас хүнд амар сайн тайлбарч өгсөн. Тэгээ үдээд одоо 7 жилийн дараа гээд харахад ингээд айгүй олон хүмүүс гар арчлын кофе гэдэг мэддэг болсон байна. Айгүй олон кофе шоп руу орох юм бол одоо гар арчлын кофенуудыг гаргадаг болсон байна. Хэрэгслүүдийг айгүй ихээр ашигладаг болсон байна. Тэгээд энэ бол нөгөө бидний тэр нэг эхэлж исэн тэр нэг гой зүйлийг эхлэн өнөөдөр дэлгэрээд гой явж байна. Чим баг 4 жил орчим яг нөө хувц дизайн гэдэг мэрэгчлэрээ сурцсан. Одоо завсраар нь Солонгост солилцооны оюутан болж 1 жил сурч одоо мэрэгчлэлтэй ижлүүлээд ингээ явж исэн. Тэнгүүт ингээд амар том карьер чендж юм болж байгаа шүү дээ. Ингээд яг огцом юу н кофе эргэн тойронд байсан бүх хүмүүс гайхсалтай ингээд чи зүгээр нэг нөгөө оюутны цагийн ажил хийхин төлөө ингээд сурдаг сурч исэн мэрэгчлээ хайлаа гэд ер нь буруу шаач хийсэн хүмүүс зөндөө байдаг. Яг чин сэтгэлээсээ дуртай байсан зүйл минь биш байсан. Хувц дизайн маань тий. Зүгээр л нөгөө зааж исэн учраас нэг сонирхоод дурлаа тэгээжсэн. Гэхдээ яг тэр хугацаанд яг жинхнээсээ ингээл дурсан зүйл маань бол яг кофесэн ингээд кофе маань өөрөө гоё энергитэй ундаа гэж боддог. Ингээд кофе шоп хизээч уурал бүхэмж байгаа хүн байдгүй. Ямар нэг өдлөр дандаа л гоё энерги тэндээс цэрч идэг. Гоё яриа дандаа тэнд өрнж идэг. Яг энэ гоё энерги нэс юм болоо даа л гэж. Тэгээд тэрэндээ амар нөө амар том тийм энергиг тэр кофеноос тэр сургалтын төвөөс авсан болохоор юу гэсэн ингээд 100% миний яг дуртай юм мөн байна гэд би яг ингээд анхны хайраа олсон юм шиг тэгж амар баярлж хүлээж авч ирсэн. Өнөө цаг хугацаа яг үнсэнтэй гэж боддог. Тэгэхээр өгч нэг 10 секунд муу бодол бодсноос 10 секунд гоё бодол бот юм бол үргэлжлээд гоё бодол манд хайрн цаг хугацаа шүү дээ. Тэгэхээр нөө дургүй зүйлийнхаа жоохон нөгөө талаас нь хараад нэг юм юу нь гоё байж болох уу гэж хайж эхлэх юм бол тэр баг хамгийн гоё нөхө. Шантрамаар үе зөндөө байсан. Тэгээд тэр шантрах үе болгонд шантарчих юм бол ямар ч үр дүнгүй болчихно. Тэгээд одоо зүгээр хамгийн гоё байсан гоё шантарлууд гэх юм бол одоо би баг 3 удаа кофе шоп нээж тампуурч үтсэн. Тэгээд унжисан машина хүртэл зараал тийм ингээл хамаг юма зараал нэг юм хийдэг дампуурдаг нөгөөдөлөө аваад өөр тийм зочдөг дампуурдаг. Тэгэл ингээл энэ дампуурл болгоо ер нь уруудалт болгон эргээд өсөх тэр момент нь болж идэх дандаа. Тэн дээр яг одоо би чинь дөнгөж 31 настай. Тэгээд энэ хугацаанд миний сонирхож судалсан юмнууд гэх юм бол дуу хөгжим байна. Хамгийн түрүүнд дуу хөгжим. Дараа нь тэгээд зураг хувц хийх, тэгээд кофе хийх гэдэг нэх олон ч юм би хийгээв үлдээ. Тэгээд гэхдээ нэг зүйлээ хийхдээ айгүй тууштай. Хамгийн муутай 2-3 жилиг би зарцуулж ирсэн. Яг нэг зүйлийг хийхдээ. Одоо бол хамгийн ихээ кофен дээр нэг 7 жил болчиход явж байна. Тэгээд би чинь 18 онд анхны баристагийн аргуул шалгаруулах тэмцээнд төрүүлээд эн хугацаанд оюутан байхаас өнөөдрийг хүртэл хугацаанд би 3 тэмцээнд орж үзсэн. Тэгээд 3-ын дээр нь дандаа 1-дүгээр байр авсан. Ингээд улам цааш нь лавшруулж сурмаар санагдчихсэн. Тэгээд тухайн үед шагналын сан гэдэг 2 сая төгрөг өгсөлдөө яг тэрнгээр би шууд хамгийн түрүүнд бодсон бол энэ миний онгоцны билет
миний онгоцны төсөлбөрийн мөнгө гэж харж ирсэн анх. Энэ зүгээр нэг төрүүлээ гэж би одоо төрүүлээ. Зүгээр л би юу сурсан бай гэдгээ бусадтайгаа жишиж харьцуулж байгааг нь хэлбэрчтэй. Тэгэхээр яг юмыг дуралж хийх юм бол амжилт нь нугасаа амар тодорхой байдаг. Одоо миний мэддэг хэл маань солонгос хэл байсан учраас яг солонгосчод ер нь кофе сурах хэрэгтэй байна. Яг кофений олон улсын холбоонд сурыг нэг юм өөрийгөө үнэлсэн нэг юм цаастай болъё гэж ер нь бодсон. Темка гэд нэг найзтай маш их баярлдаг. Яа тэгэхээр солонгосд юу гэдэг чинь нөгөө аяллалын визээр нэг 3 сарын хугацаанд очиж байгаа шүү дээ. Тэрнэр тэр найзандаа би үнгүү гэрт нь байрлаад тэгээд тэр найз манад өдөр болгон ажил олж өгөөд тэгээд би ихний 2 сар хагас хугацаанд ер нь л ажил хийсэн. Тэгээд хийж исэн ажлынхаа цалин бүгдийг цуглуулжгаад ерөөсөө кофений сургалтанд 3-7 хоног яваад миний бүх цуглуулж исэн мөнгө дуусчихсан. Айгүй урд гэл дуусчихсан юм. Маш хад чаргалтай байсан. Тэгээд би Монголд ирэхдээ мөнгөгүй гэхдээ өөрийгөө олон улсын хэмжээнд нотолж чадхаар ийм сертификаттай болж ирсэндээ амар баярлагдав. Ер нь бол нөгөө өөрийгөө л би бүтээгээл яваад байгаа гэсэн үг шүү дээ. Нэг нэг алхмаар, нэг нэг шатаар. Тэгээд яг энэ зүйлийн дараа дүгнэлт өөртөө нэг дүгнэлттэй болж байгаа шүү дээ. За, ер нь юу ч байсан ингээд дурлах хэрэгтэй байна хамгийн түрүү. Тэгээд дурсан зүйлдээ нэг 2-3 жилийн хугацааг яг зарцуулах хэрэгтэй. Тэгэхээр байн өдөр болгон давтаж хийх хэрэгтэй. Тэгжээж нэг өдөр болгоны дадал зуршил болно. Тэрний дараа ингээд өөрийн мэдлэгөл хийдэг зүйл ч юм болж эхэлнэ. Яг тэрний дараа тэр хугацаанд одоо юу гэдэг чинь мөнгө олох нь чухал биш. Яг би энийг эзэмшихэн чухал гэдэг. Тэгээд эзэмшсэний дараа бол ингээд мянган үүд хаалга нээгддэг гэдгийг би яг өнөөдрийн байдлаар амсаад явж байгаа юм байна. Айгүй аз жаргалтай гоё байгаа юм. Тэрийг бүлээхэн усан дээр нь хийгээд нэг юм үлбээсэн нэг юм сонин амттай гашуун харамдаг би юу гэсэн юм хамгийн өвчлөлтэй юм. Тэгээд оюутан байхдаа би кофе шоп орж гэж тэгээд нөгөө мөнгөнөө тааруул хамгийн амтхан гэдэг нөгөө эспрессоч нэг яг дангаар очихос хамгийн амтхан хамгийн дээр ичдэг. Тэгэл мэдгүй шүү дээ доошоо уншаад юу гэж мэдгүй. Тэгээд хамгийн амтхан эспрессо гэлээ. Тэгээд би жижигхэн ирээд оо гайхаа. Хүмүүс кофений тухай ярихлаар ер нь нэг аягтай кофе гол төсөөлдөг. Гэтэ энийг миний цаана гээд нөө цааш нь судлаад ирэхээр гээд ногоон үр судлал гэдэг юм гэж л кофег яаж хуурах вэ? Кофег яаж гар арчлалын кофе яаж бэлтгэх вэ? Тэгэд яаж тэрийг амтлах вэ? Тэгэд бариста гэсэн ингээд таван мэрэгжил болж салдаг. Тэгэхээр ингээд одоогийн байдлаар бол би ногоон үр судлал тэгээд баристагийн зэргүүдийг хамаарсан юм. Цаана одоо миний сонирхдаг зүйл хэм бол сенсори буюу амтлагын мэрэгчлэлтэн талбарууга илүү сонирхолтой байгаа. Кофе ихээр л нэг юм амар гашуун амтыг бид нэр хамгийн түрүүнд төсөлд нэг юм ерөн гашуун амтыг тэр маань ерөөхдөө 20-р зууны үеийн кофений яамт. Тэр одоо 21-р зуунд юм болгон маань хөгжиж байна. Тэгээд нөө бидний мэддэг байсан нөө гашуун амт маань ер нь бол мартагдаад 21-р зуунд кофе мөн өөр анх ургахтаа модноос ургадаг черийн төрлийн жимс үүдэг. Тэгэхээр бид нар ерөөсөө кофенаас одоо жимс амтлах хэрэгтэй гэдэг болсон. Тэгэхээр одоо нэг юм онцгой содон амтыг, нэг юм гоё эсэглэн амтыг ч юм уу, тэгээ ерөөсөө гашуун амтыг ерөөсөө өдрөхгүйгээр жимсний төрлийн амтыг бид нар кофенаас хайх хэрэгтэй. Кофег ингээл дурын хэмжээгээр бутлаад ингээл нэг төсөв дараад ингээд хийдэг юм шиг л юу н харагдтал. Гэхдээ нөгөө энд ингээд за бариста мань өөрөө амар сайн мэдлэгтэй байх хэрэгтэй. Тэгэд кофего ямар хэмжээгээр бутлах вэ? Ийшээ одоо орж байгаа кофенийхоо грамыг нь мэддэг байх хэрэгтэй. Тэгэд одоо энийг одоо темпер дактар шуулж даардаг. Тэгэхээр ерөөсөө орж байгаа грам дандаа мэдрэмжийн асуудал гэсэн. Энэ кофе би ийм хүчээр даах хэрэгтэй. Тэгэд хийхэд бид нар маань нөгөө хичнээн машинч гэсэндэ хүний үйл ажиллагаа хоёр нийлээд тодорхой хугацаанд яг стандартны төгс байх хэрэгтэй. Эспрессо бол ерөөсөй төгс байж ийж
одоо таны уух дуртай американо юм уу, лонг блэк юм уу, латте юм уу, капучино юм уу, тэр кофений хамгийн чухал зүйл бол эспрессо. Заагаан эспрессо маань ийм гоё өтгөн крем гардаг. Энэ бол ерөөсөө яг Монголд хуурсан шив шин үр байгаа. Одоо баг 14 хоногийн өмнөх буюу яг эспрессо болоход бэлэн болчихсон Танзан гэдэг орны кофе байна. Энэ кофе нөө кофений түүх болгоо айгу гоё гоё түүхтэй тий. Капучино гэдэг кофений менюны түүх айгу надад айгу гоё санагдин. Капучино гэдэг Италийн мужид байсан нөө лам нар өөрсдөө нэг юм бор хувцтай. Тэгээд толгой дээр нэг юм жижигэн цагаан малгай тавьчихсан. Тэдрийг дээрээс нь харахаар нэг юм нөө бор хүрээтэй буюу тэг яг дундаа нэг юм цагаан толбтой байдаг байдлаас нь капучино гэдэг одоо ламнраас болоод ч юм уу те ингээд капучино гэдэг кофе адилхан гэдэг болохоор нь тэгж нэрлсэн. За американо гэдэг нэршил маань болохоор дэлхийн 1-2 дугаар дайны үеийн нөө холбоотнууд ч те Америк Италиуд ч нь тэгээд нөө Италид байсан Америк цэргүүд эспрессог ууж чадахгүй дээрэс нь ус нэмж хийж шингэлж уудагыг италчууд харснаа американ кофе гэж нэрлсэн байх ч юм уу те. Ингээд кофе болгон нэршилүүд нь нэг сонирхолтой гоё түүхүүдтэй. Юм чинь ингээд ихтэй нэг юм 100хан хөвчдөг бол ингээд 100хан өсөлттэй байдаг бол яг кофений салбар маань ерөөсөө нөө яг даблд өсөлттэй байгаа. Даблд ч байгаа дандаа. Ингээд гали мэдээг харах юм бол 18, 19, 20 он бол ерөөсөө дандаа 100, 200, 300% болоод өсөлттэй байгаа. Тэгэхээр сүүлийн үед кофе маань яг одоо л яг хөгжиж эхлэх гээд байна. Яг тэгэд мэдээж хэрэг энэ юм чинь сонирхлын төвчнөөс одоо юу гэдэг чинь инстант кофеноос хэслүүлээд инстант кофе уудаг байсан хүмүүс маань конвенс стороос орж кофе уудаг боллоо. Дараа нь кофе шоп орж уудаг болно. Ингээ хэмчлэн ингээд хөгжлийнхөө яг гой үе шатнд явж байгаа. Тэгээд миний хувьд бол айгүй хурдцтай өсөж ийн манай салбар бол маш сайн хөгжиж байна. Нэг аягтай кофе хийгээл бариста хийгээл ингээл цалингуу ингээл явсан он жилүүдэд бодоод тэгээ өнөөдөр гарсан үр дүн гэх юм бол өнөөдөр би одоо кофений үйлдвэртэй болсон байна. Анх удаа ингээл 20-20 тонноор нь кофе татчих яваал те. Тэгээ трийгээ хуурдаг, ингээл савладаг, ингээл шат амжилтгуудтай ийм гоё зүйл ингээд бүтээсэн маань энийг ингээд хөдөлмөрөөр үн цэн бий болдог гэдгийг одоогийн мэтлэр ойлгоод явж байгаа. Тэгээд энийг зөвөр ахнар хүртэл ингээл хараал явж байгаа шүү дээ. Хин ямар дүүнээр юу хийгээ яваад байна, хин амжилттай байна, хин нэгний нүдэнд заавал өртдөг юм бол сайн сайхан талаараа. Тэгэхээр нэг зүйлээ тасралтгүй удаан тууштай хийх нь эргээд маш том үр дүнд хүргэх ихний алхам болж магадгүй. Эндээр одоо надаа айгүй амархан юм шиг санагдтыг. Тэгээд зүгээр хэцүү л дээ гэхдээ амархан. Яагаад амхан гэж нэхэхээр манай Монгол маань өөрөө хөө амц хөө тэр нөө боловсролыг өгөөд ингэчих бол манайхан ч одоо шинэ юм гэлчнээ сургамлээ. Ингээд бүгдээрэнд нь ингээд кофений соёлын тухай ингээд яаж уудаг тэгэхээр бүх менюг нь тайлбарлаж өгөөд тэгэд гоё кофе гэж юу вэ гэдгийг ойлгуулахад манай хөө ам аюу цөөхөн бусдуулсуудыг бодох юм бол тэгэд кофений соёлоор манай Улаанбаатар хот маань ингээд дэлхий дээр дээгүүр яригдаасаа хүсэж юм. Тэгээд тэрний төлөө одоо ингээл ахмын наацхийн жишээ нүүдлэртэй болцсон байна. Ингээд аль болох хүмүүс түгэгээд явж ийн би энэ соёлыг. Тийм болохоор хэдүүлээ хамтдаа кофе гэж юу вэ гэдгийг мэдээ. Энэ ингээд нэг сурчих юм бол насан туршдаа үлдэх хүний нөхөн хүний хөгжил болчихно гэсэн үг шүү дээ. Кофе мэддэг би кофе ийм кофе дуртай. Тэгээд тэр орны тэр аймгийн тэгж хуурсан тэр арчлаар хийсэн гэдэг нь чи өөрөө яг өдөр тутмын соёл учраас өнгөрөө бид нар айгүй уртан дэвшлэх боломжтой. Тэгээд амар том амбицтай байгаа юм бол кофе гэдэг. Тоо надаа айгүй гоё мөрөөдөл байгаа нь би Японд очиж гар арчлын кофег сурмаар байна. Тэгээд бүр тэнд нэлээд удаа хугацаанд сурмаар, Италид очиж яг Итали эспрессо гэдгийг сурмаар байна. Тэгээд юу гэдэг чи Оросд очиод амталгааны мэрэгчлэлтэн талаас сурмаар, Германд очиод
юу гэх нь Европын орнууд очиод кофе хууралтыг сурмаар байна. Тэгээд яг ургадаг газар нь очиод би өөрөө кофегоо ингээд тарж ургуулмаар ингээд ер нь аялмаар энэ да. Яг кофе дагаж ингэж аялмаар явах зүйл их л байна да.